Одоо нэг өдрийн нэг цаг болчихсон шүү дээ. Юу нас 28 машин дээр бас арга хэмжээ авч зурчих бас ямар гоё юм гарч ийн тээ. Өнөөдөр бол энэ бит автомат байгаан гэдэг юм болчихсон. Энэ бит өдгөө шигтэй зайлтаар ажиллаж байна. Өдөрөө дэмжиж ажиллаж байгаа юм тийм. Энэ бүхнээ зохицуулах шинжлэх ухааны талаар анхаарах.